Ээж. Танилцаарай манай найз залуу. Сайн байна уу? Сайн байна уу? Дээшээ суугаарай. Аа. Яг сууж яах юм. Гутлаа ч үгүй тайл. Нууц. Хүш ээж. Та чи яагаад байгаа юм бэ? Чи чинь одоо нэг бол зодод цогтог юм дагуулад ирнэ. Нэг бол нэг хулгайч дагуулад ирнэ. Ханшийн чи одоо. Үгүй ээж, яагаад байгаа юм бэ та чи одоо? Хүн хүнтэй суух гэж юундаа яардгийг нас чинь залуу байна. За, юу байсан юм бэ? Би бас нөгөө ажилдаа байснаа мартчихжээ. Би бас буруу өдөр ирсэн юм шиг. Харин тийм юм шиг байна. Яана уучлаарай. Зүгээр зүгээр. Манай ээж ийм хүн биш шүү. Өө зүгээр, би харин нөгөө ажилтайгаа гэнэт мартчихжээ. Зүгээр, чи энд бич, би тэгж байгаа үртэрцээ. За, баяртай эгч. Ээж. Хэдэн үг солиогоо юу яриад байгаа юм бэ та? Угаасаа л харах царайны нүдэнд хүйтэн. Угаасаа хулгайч. Би яг мэдэж. Чи тэгж эргүүлэх завтай байгаа юм бол чи энэ машин тэгнэ янзлаач. Энд ч бас нэг хадах, өлгөх бай, янз бүрийн байх юм. Энийг ч гэсэн хийгээд өгөөч. Үгүй ээж. Би чадахгүй шүү дээ. Тэрээ чи янзалдаг эрэгтэй хүн гэж тусдаа байдгийн. Хүн аятайхан хүн дагуулад ороод ирэхээр өгөөлж гоолоо та ч одоо яадаг вэ? Юу н аятайхан байгаа. За. Тантай одоо юугаа ярьдаг? Болохгүй. Наадах чи чадах юм уу? Хана маань нураачих бай дээ хөө. За маа. Болчлоо. Ийм хурдан уу? Энэ 2 3 хатаачлаа биш. Тэгээ нөгөө нойлын чи нөгөө шланкийг яачлаа шүү, наачлаа шүү заа. За. За, одоо би ажилдаа эртхэн явлаа. За баярлалаа. За. Ой, чи надад машин авчиж төхөө. Яасан? Хэрэгтэй машин авчиж. Яа наас ч унтраад байгаа шүү дээ. Аа, зүгээр өгч. Зүгээр зөвхөр за. За, баяртай эгч. Баярлалаа. Өө алайс. Хулгайчид ингээ машин өгөө явуулчихж байгаа юм уу? Наадах чи одоо ирэхгүй шүү дээ. Тэр чигт нь л аваад явна. Өө ээж та ч одоо гэрт байгаа хэрэгтэй юм засч өгөөд тах чи юу аймар хулгайч мулгайч юу ээж. А юу? За яах тэрийг нэг хэдэн хадаар цохиол өгөө үз юу сүртэй. Угаасаа харах царайны хулгайч. За, хулгайч бол биш шүү ээж. Галтайгаа сонсож гинөө, галтайгаа сонсож гинөө, reception, reception, хоол гарах болж гинөө. За. Сайн байна. Сайн байна уу? Энэ би юу яачлаа? Энэ нөгөө нэг үүдэнд чинь машина тавьчлаа. Энд тавиад нөгөө тэнд байгаа сурчин төлөх ёстой нөгөө чамд төлөх ёстой юу? Надаас тий би ийшээ хэлдэг байхгүй би ийшээ хэлдэг байхгүй. Төө. Үүдэнд нэг машин ирсэн байна гэнд авто сервис рүү оруулаарай. Оруулаарай, оруулаарай. Дууслаа. Сайн байна уу хаа? 34 жилийн туршлагатай, найдвартай брэндүүд, чанартай үйлчилгээ, хурдтай ил тод байдлыг эрмэлздэг Акума авто сервис тавтай морил. Ямар аймар юм бэ чи. Чи шилдэг ажилтан юм уу? Яаж мэдсэн юм? Ер нь харагдаж штэ. Өмнө он болсон шүү дээ хаа. Юу яагаад нэ манай эхнэрийн машин унтарч саад байгаа байхгүй. Би сая хэлчихлээ шүү дээ хаа. Одоо манай залуучууд таны одоо машиныг үзлээ үзээд оношлоод тий ямар сэлбэг хэрэгтэй вэ гэдгийг бүгдийг нь одоо манай Акума авто сервисээс нэг тавиад өгнө. За окей. Асуудал. Хүй та ямар азтай байна? Та баруун хөл дээрээ босцсон уу? Нагаа нэр нээр аймар азтай байгаа. Би цаяны ганд гарсан байхгүй. Харагдаж байна, харагдаж байна. Манай Акума авто сервис 2026 онд морьтой Акума гээд урамшуул зарласан байна. Яага морьтой? Морьтой, бодолтой, морьтой гэж чинь азтай, хямартай, ёндоотой гэсэн үг. Та ёндоотой байна. Би яг тийм байгаад байгаа юм аа. Ха. Одоо манай хараа. Та одоо манай Акума авто сервисээс 200 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт хийвэл та урамшуулалт хөтөлбөрт шууд хамрагдана. Хамгийн эхний урамшуулал, хамгийн эхний азт нь 5 сар шалгах чинь. За. Хөл бөмбөгийн дэлхийн аваргыг дэргэдээс нь үзэх хос эрхийн бичиг. Хөл бөмбөгийн дэлхийн аварга уу? Тий. Би Роналдог шүтдэг байхгүй. Энэ чинь сүүдийнх байхгүй. Та ямар баг дэлхийн аварга? Ямар баг дэмждэг? Би Португалыг дэмжинэ штэ. Би бас наадахыг чинь дэмждэг Тийм үү? Дараагийнх нь дараагийн азт нь 7 сард байна. За. 7 сард. Дахиад нэг урамшуулал. Дахиад байгаа юм уу? 7 сард. За. Kawasaki Ninja 500 cc мотортой тэр мото. 7 сард юм уу? 7 сард за юу. Дараагийнх нь 10 сард. 10 сард. Та эхнэрээ аваад гадаад руу аялна. Ахиад уу? Ахиад. Хосоороо. Хосоороо. Яа. Хамгийн супер. За. Хамгийн супер азтай 1 сард. За. 100 сая төгрөгөнд Канад хаус бариулах эрхийн бичиг. Дуус. Юу энэ чи одоо тэгээд амьдралаа босгож байгаа юм шиг 200 мянган төгрөгөөр. Тийм шүү дээ. Энэ гэхдээ заавал энэ хаусыг өгч байгаа би нэг сар үйлчилгээ авах хэрэгтэй юу? Хүүш та. Та одоо авч байгаа нь үйлчилгээ чинь тэгэл болоо. Тийм үү. Тэгвэл яана энэ 200 мянга яаж байгаа аханд хүргэчихээд ирээ заяа. Тийм. 199 болчихъё яана. За. Окей яхаа. За за. Хэлээрэй наадахаараа хэлээрэй. Баярлалаа. Юу яачлаа? Болцсон шүү. Чимээгүй. Сэрээч үү. Сэрэх юм бол босч ирээд цодно шүү чамайг. Чи маргааш ирэх юм уу? Энэ Энэ манай хуучин нөхөр. Маргааш бид ирээд. За би чи зүгээр би чи. Үгүй зүгээрээ би зүгээр. Чамайг зодож шүү өмнө. Хөш. Үлдэн шүү. Яа, зодож чи. Өө яагаад юм бэ? Өө яагаад юм бэ? Өө чи юм бэ? Ахиад энэ хоёр хүнийг чи дээрлэх юм бол аа би чамайг ална шүү мэдүү. Чи юм бэ? Стан. Өө худлаа худлаа стан. Яа нэг чи уучлаарай. Буруугаар ойлгочихгүй та. Би нөгөө сая машины чинь авчиад ирлээ. Баярлалаа. За би явъя та. Би тэгж байгаа юм. Минийхөө байж гутал хувцсаа тайлаад дээшээ суу. Дээшээ суу минийхөө. Арайгүй аль чи нэг аяга хоол хийгээдгээч. За яах вэ чи би энд ажилтай тэгээд. Гү гү суу дээшээ ор. Дээшээ ор. За. Үгүй миний нүдэн залаах сайхан. Үгүй. Та чи юу гээд байлаа? Гэхдээ түшигтэй эр хүн гэрт байх чи бас гэр төрөө сайхан юм аа. За яв хоол ундаа.